साइंसाक रोम आरोंग चोर का तुवार बुद्धे दिगेस आरोंग चोर का होते हम थारी आरोंग चोर का तुवार बुद्धे के हिम्बत रोम इन हम के सूदिन हिस के मा रोम लोमी तोमर कोरोमन हिस के रहुआ चोरने के चिसन शुदे दिगेस नेम तुवार बुद्धे होते आवर्तीन उन्तसिंग चार्चिमित तुखा तारा युसस आरोंग ने होते इजराइल छोटीन आवर्तीन तुखा तारा आरोंग होयरस आरोंग थाविन आरोंग कोर होते आवर्तसिंग इतकेक्षितिन एमदरल ямар би хэрэгтэй вэ тухай. Дараа сүүл Элч Паулын өөрийн дуудлаг чуулганы хайрсан хайр. Тэгээд 16 дугаар бүлэг дээрээ хамгийн сүүлийн бичлэгээ ярьж байгаа. Хамгийн сүүлийн бичлэгээ ярьж байхдаа хамт ажилласан хүмүүс нэг нэгэнд мэд хүргэж байгаа Элч Паулыг бид харж чаддаг. Эндээс чуулганы өөр амьсгалыг бид хамт бодох боломжтой юм. Элч Паул болон Элч Паултай хамтран ажилласан хүмүүс маань Бибинд итгэж, Бибинд зориулж, Бибинийг босгож, үнээр сайхан өөр амьсгалтай байсан. Бидний чуулганы өөр амьсгал чи ийм байх хэрэгтэй. Бибинд үйлчлдэг, Бибинд итгэдэг, Бибинд зориулдаг өөр амьсгалтай байх хэрэгтэй. Мөн Элч Паулын багийн хан авралын тухай анхаарал хандуулдаг байсан. Сүнснүүдийг аврах үйл маань Бурханы нэгүсэл маань тэр хамт олонны уур амьсгал байсан юм. Хоорондоо хамт ярилцаагаа ямар нэгэн ярих сэрэвэн, ямар нэгэн барааж юм уу, гоо сайхан ч юм уу, тийм зүйл биш байсан. Мэдээж бид хамт амьдарч захдаа янз янзын сэдвэрийг ярих боломжтой шүү дээ. Гэхдээ хамгийн гол ерөөсө үгүйсгэж чадахгүй. Маш анхаарал хандуулдаг сэдв үг юм бол сүнснүүдийг аврах зүйл байсан байгаагүй. Магадгүй одоо Истанбулд байгаа манай чуулганы хувьд одоо ийм өөр амьсгалтай гэж би итгэдэг. Бүтээсэн өтер болгон хамт чуулаад 7 хоног сайн мэдээ хэрхэн түгээсэн бэ? Тэр тухай хамт хуваалцаж, дахин хүчтэй, дуулууртай сайн мэдээ түгээх юм бол хамт хичээдэг чуулган. Ийм өөр амьсгал байх хэрэгтэй юм аа. Дараа Элч Паул болон Элч Паулын хамтран ажилласан хүмүүсийн хувьд сүнсний ийм хичээчтэй байсан. Маш дуулууртай өөр амьсгалтай байсан юм. 16 дугаар бүлэг 17-8 дээрээ Элч Паул багш маань арай чанг та нар ингэ хэрэгтэй гэж хэлдэг. Ийм зүйлээсээ Ром чуулганы хүмүүс маань Элч Паулын үгэнд маш сайн ордог байсан байх нэ гэд бид сурах боломжтой юм. Мөн Элч Паул болон түүнд хамтран ажилласан хүмүүсийн ийм зүйлээсээ бид сурах гурван зарчим байгаа. Нэгдүгээр нь хамтран ажиллах зарчим шүү дээ. 16 дугаар бүлэг дээр уншсан бол Элч Паул ба 37 хүмүүсийн тухай бичиж байгаа. Элч Паул ба би ганцаараа дийлэхгүй хамтран ажиллах хэрэгтэй гэдгийг мэдсэн байсан. Ганцаараа ажиллахаас хамтран ажиллах юм бол олон үр жимсийг бий болгож болно. Ганцаараа мянга гаруй ажлыг хийж чадна. Гэхдээ хамтран мянга гаруй ажлыг хийх юм бол Энэ зөвхөн мянган ажлаас дуусахгүй дараа 100,000, 100,000 сая гэд дахин дахин том ажлыг хийх боломжтой юм аа. Тийм учраас би ганцаараа ажиллахаас илүү хамтран ажиллах өөр эмсгэлийг бий болгохын юунаас илүү чухал байгаа билээ. За Элч Паул багийн хан бас үйлчлэлдэг эмэгтэйчүүд их байсан юм аа. 37 хүмүүсийн дунд 3 нэгэнд эмэгтэйчүүд байсан. Энэ нь маш гайхалтай зүйл байсан тухайн үед. Яг гэвэл тухайн үед ерэн эрэгтэй хүнийг их хүндэрдэг, эмэгтэй хүний баг зарж мэд хүн биш юм шиг ханддаг өөр амьсгалтай байсан байгаагүй. Ерэн эрэгтэй юдэчуд болсоод эзэн та талархын залбирсахтай хэрхэн залбирдаг байсан бэ? Эзэн намайг хари хүн биш юдэ хүн нэрэ төрүүлсэн болохоор талдарч байна гэж хэлсэн. 20 дугаарт намаа эмэгтэй биш эрэгтэй хүн нэрэ бүдээсэн болохоор талдарч байна гэж хэлсэн байгаагүй. Тийм болохоор тумайн үед баг эмэгтэй хүн маань хүн биш байсан. Гэхдээ чуулганы үйлчлэгчдийн 3-ын 1 нь эмэгтэй байсан нь маш гайхалтай зүйл байсан билээ. 3 дахин Элч Паул буюу хамтран ажилласан бүх хүмүүс маань чуулганаар байсан. Дахин хэлбэл чуулганы нэгдэл байсан. Тэд нар бүгдээрээ тус тусдаа гэрийн чуулганы өөдрөг хүн байсан юм. Энэ чуулган нь ямар нэгэн бэшин биш Ямар нэгэн бүтээч биш энэ чуулган нь эмит организм юм. Дахин хэлбэл яг бие шиг бие биенд тусалдаг, хамтран ажилладаг эмит оршигч байсан билээ.
За дараа Элч Паул нэг нэгэнд минд дамжуулаарэ гэж хэлсэн. За ийм хүмүүсийг тухай хамт харцгаая. Нэг хоёр дээрээ унших юм бол Хойвек гэдэг эмэгтэй хүн гарч ирдэг. Энэ хүн маань Кенхри дэх цуулганы удирдагч байсан. Кенхри гэх юм бол Коринт хотоос 40 гаруй хил зайтай нэг бонд хот байсан байгаагүй. Тэр цуулганы удирдагч байсан. Тэр Хойбек маань Элч Паулд маш сайн тусалдаг, хамтран ажилладаг хүн байсан. Дараа Ром нүмийг Ром цуулганд авч өгсөн хүн маань Хойбек байсан байгаагүй. Хийнэч илүү итгэмжтэй байсан болохоор Элч Паул маань тэр хүнд энэ ажлыг даалгасан байх. Мөн тэр хүний хувьд ч гэсэн энэ цахиаг Ром цууланд хүргэж өгөх ажил маш чухал ажил гэд мэдсэн байсан. Тоохгүй байгаагүй. За би энэ ажил хиймээр байна. Энэ эсний үгийг Ром цууланд би хүргэж өгье гэсэн халуун зүрх сэтгэлтэй байсан. Тийм болохоор Элч Паул маань Ромд байгаа хүмүүст хэлсэн байгаа. Арийн хүмүүст цохих ёсоор түүний эзэн дотор хүлээн аваарэ гэж хэлсэн байна. Та нарын хэрэг бийж болох альва юмд энэ түүнд туслаарэ гэж хэлсэн. Тийм ээ. Элч Паул хамтран ажилласан хүмүүстэй нэг нэгэнд итгэж, нэг нэгэнд тусалж хамт байсан юм. Дараа 3 4 ишрэлдээр харах юм бол Фуриска буюу Акул гэдэг хүний тухай ярьдаг. Фуриска буюу Акул маань Коринт хотод очоод Элч Паулд амьдаа уулзсан байгаагүй юу? Тэд нар нь уг нь Ромд амьдарсан харин Ром хотоос хөөгдөв. Тухайн үед Ромын хаан юдэчүүдийг хөөсөн байгаагүй юу? Тэгээд хөөгдөд Коринт хотод очоод Элч Паулд уулзаад сайн мэдээ сонсоод дагтагч болоод эзний үйлчлэгч, удирдлагч болсон юм аа. Ром хотоос хөөгдсөн нь тэдний хувьд маш хэцүү ажил байсан. Гэхдээ ийм зүйл маань өг тэдний хувьд хэцүү зүйл байгаагүй. Тэр зүйлээр дамжуулаад Элч Паултай уулзлаа, Бурхантай уулзлаа, Бурханы гаймшдыг дагалдагч болох боломжийг өгсөн юм. Тийм болохоор бидний амьдрал дээр тойрч байгаа зовлон маань огт зовлон биш гэд бид тунхаглах хэрэгтэй. Тэр зүйлээр дамжуулаад эцэн шин зүйлийг хийх болно. Хайртай хүмүүсээ та найдах хэрэгтэй. Тэд нар бүгд нээлттэй байсан өөрийн гэрийг нээгээ гэрэн чуулганыг аваад явсан юм. Тэгээд тэр Коринт хотод байсан өөрийн чуулган маань Коринт дэх чуулганы хувьд маш том нөлөө үзүүлсэн юм. Тухайн үед чуулган гэх юм бол бид гэрийн чуулган байсан шүү дээ. Коринт чуулган гэх юм бол Коринт хотод байсан ганц нэг том бэшинтэй чуулган биш. Коринт чуулган дотор олон гэрийн чуулган байсан. Ром чуулган гэсэн атлаа ганц нэг том бэшинтэй чуулган биш. Ром хот дотор жижиг жижиг олон гэрийн чуулган байсан юм. Фуриска Акула Элч Паулын хамт үйлчилсэн байна. Элч Паул Коринт хотоос Эфес руу явсан үед дагаад явсан шүү дээ. Тэгээд Паул хамтдаа ажиллахын тулд Паулыг дагаад явсан гэсэн үг. Тэгээд Эфес хотод хүмүүсийг чуулуулад гэрийн чуулганыг үйлчилсэн байна. Эфес дэх Фуриска Акула ин гэрийн чуулган маань Эфес хотод сайн том нөлөө үзүүлсэн гэд Библиэр бичсэн байна. Нөхөр маань Акул, ихэнхдэр маань Фуриска байсан. Гэхдээ Библиэл дээр Фуриска Акул гэдэг Фуриска гэдэг эмэгтэй хүний нэрийг төрөөдөө бичсэн нь Фуриска сүнсний үед илүү эрхэм мэдлэлтэй байсан юм шиг санагдаж байна. Элч Паул нэгэн цаг Ромд очсон. Харин Ром руу явх нь өмнө Фуриска буюу Акул Ромд төрүүлээ очсон. Ягаад Паулыг хүлээн авахын тулд Элч Паул маш хажууд байж тусалсан гэсэн үг. Нарын бичг гэж шиг. Дараа Ромд гэрийн чуулганы нээгээ Ром чуулганыг илүү хүчтэй болгох юм тоо хичээсэн байна. За, гэрийн чуулган. Тухайн үед бүх чуулгануудын гэрийн чуулган байсан. Нэгэн ч хавчлаг ирэх юм бол одоо шиг чуулж чадахгүй ч байж магадгүй. Бүгдээ газар дуур гэрийн чуулган шиг чуулга хэрэгтэй байж магадгүй. Бид үүнийг бэлдэх хэрэгтэй. Ялангуяа гэрийн чуулганы удирдагчдыг бэлдэх хэрэгтэй. Чуулганыг аваад явах, гэр бүлийг аваад явах сүнсний удирдагчдыг бэлдэх хэрэгтэй. Тэгийн тул эзний үгийг бүлэг бүлэгээрээ бэлдэж байна. Энийг бичиж байна. Тэгээд та нар явуулж байна. Та нар чинь энийг сонсоод та нар дэвтэд бэр бичээд тэрийг сайн хадгалаад тэрийг судлаад дараа энийгээр дамжуулаад дараагийн хүмүүсийг сургах хэрэгтэй юм. Фуриска Акул түр дээр бичсэн шиг үнээр Элч Паулын сайн туслагч байсан. Тэд миний эмийн төлөө өөрсдөөгөө өхлөхийн аюулд оруулсан билээ гэж хэлсэн. Үнээр итгэмжтэй байсан.
Мөн тэд нар бол зөвхөн элч Паул ингэж хандаагүй, харин үндэс нүүдийн бүх чуулган таалдархалтдаг гэж хэлсэн байна. За хайртай хүмүүсээ, бид нар ч гэсэн ийм хүмүүс болох хэрэгтэй. Дараа 5 дугаар ишлэл дээр харах юм бол Эпайнек гэдэг хүн гарч ирдэг. Азийн ховид ангны үр жимс байсан. Ангны үр жимс болсны дараа байнга элч Паултэй хамтран ажилласан туслагч байсан юм. Дараа 6 дугаар ишлэл дээр Мария. Чиний ядарсан чи элч Паулд үйлчилсэн сайхан үйлчлэгч байсан. Дараа 7 дугаар ишлэл дээр Андроник, Юни хоёр хүн гарч ирдэг. Магдгүй элч Паулын хамаатан байсан юм шиг. Мөн энэ хоёр маань нөхөр ихнэр байсан юм шиг санагддаг. Энэ хоёр маань элч Паулаас түрүүдээ Есүс итгэсэн хүмүүс байсан. Магдгүй түрүүдээ Есүст итгэсэн болохоор элч Паулын төлөө байнга чалбарласан ч юм магадгүй. Сэрин Библи судалгаачдын маань энэ хоёр хүмүүс маань тумгай үеийн дээр алдартай элчтийн дунд хоёр байсан гэд ярьж байгаа хүмүүс ч байна. За энэ хүмүүс элч Паултэй хамтран ажилласан шүү дээ. 8 дугаар ишлэл дээр харах юм бол Амплиат гэдэг хүн гарч ирдэг. Амплиат гэдэг нэр нь тумгай үеийн зарчинд нэр байсан гинэ. За элч Паул маань миний хайртай Амплиат гэж хэлсэн. Зарж байсан харна. Паул түүний хайрлан түнтэй хамтран ажилласан. 9 дугаар ишлэл дээр гарч байгаа Урбан ч гэсэн зарж байсан. Гэхдээ элч Паулын сайн хамтран ажилтан байсан. 9 дугаар ишлэл хадах юм бол Сатах. Сатах гэдэг хүн маань тухайн үед ноён байсан. За энэ хүн руу хандан хайртай Сатах гэж хэлсэн. За эндээс бид юу сураа боломжтой вэ? Элч Паул маань зөвхөн боол ил хайраагүй ноён чи хайрсан бид. Баланстай байсан. Цэрим хүмүүс маань ноёныг хайрлан боодыг хайрлахгүй. Эсвэл цэрим хүмүүс маань боодыг хайрдаг харин эрх мэлтэй хүн дургүй хүн байгаагүй. Ийм биш болохгүй. Бүх хүмүүсийг, бүх анги дарга хүмүүсийг хайрлах хэрэгтэй. Мөн хамтран ажиллаж чадах хэрэгтэй. 10 дугаар ишлэл дээр харах юм бол Апел. Христ дотор сэйшгдсэн хүн гэж хэлсэн. Юудэй хүн байсан. Түүний нэр маань их жовлон хавчлах авсан гэсэн утгад. Магадгүй түүний амьдрал тийм байсан ч юм аа. 10 дугаар ишлэлээр унших юм бол Аристобулын гэр бүлийн хүн. За тэд нар бол элч Паул нь хамтран ажиллаж байсан. Аристобул гэдэг хүн маань Херод том хааны ач байсан. Агриппа хааны ахын дүүс. Мөн Клаудиа Ром хааны найз байсан юм. За энэ алдартай эрхэн мэдлэлтэй Аристобулын гэр бүлийн хүн яаж итгэгч болсон болов? Яаж элч Паулын хамтран ажилч болсон болов? Магдгүй түүний гэр бүл энд бичсэн шиг Аристобулын гэр бүл түүний зарч. Тэд нар дөрүүдэд итгэгч байсан. Тэгээд тэд нараас болоод Аристобул ч гэсэн итгэгч болсон ч юм аа. Дараа элч Паул нь хамтран ажилтсан болсон ч юм аа. 11 дээр унших бол Херодион элч Паулын хамаатан байсан. 11 дээр унших бол Эзэн дотор байгч Наргисын гэрийн хүн гэж хэлсэн байна. Наргис гэдэг хүн маань Клаудиа Ромын хааны нарын бичиг байсан. Түүний гэр бүлийн хүн, түүний гэрийн хүн итгэгч болсон бөгөөд элч Паул нь хамтран ажилчдаг байсан. Гаймшигтэй зүйл болсон шүү дээ. Тэд нар яаж Есүст итгэсэн бэ? Түүний зарцнаар түрүүд итгэж байсан. Зар жарны амьдралаараа маш сайн төлөө үзүүлсэн. Тэгээд удирдахчид тэр зарчаасаа Бурханы сайн мэдээ сонсоод бүгдээ итгэж болсон. Гай юм шиг тийм. 12 дугаар ишлэл дээр үншин бол Эзэн дотор ажиллагч Тропания болон Трофоса. Энэ хоёр хүн маань эмэгтэй актуу нар байсан гэж санагдаж байна. Тэд нар бүгд ноёд байсан. Гэхдээ сайн мэрийн төлөө чүтгэлсэн. Элч Паулд туслан Жолиос гаргаж хамтран ажилласан. 12 дээрээ Персис. Персис гэдэг хүн маань Перш гэсэн үг. Одоогийн Иран шүү дээ. Магдгүй Перш эмэгтэй байсан ч юм аагүй. Тэгээд зарж болоод ирсэн. Тэгээд дараа эргчлөөтэй болсон хүн юм шиг санагдаж байна. Энэ хүн хари үндэстэн байсан мэт юм. Перш эмэгтэй байсан харин элч Паулын хамтран ажилтан байсан. За дараа 13 дугаар бүлэг дээр унших юм бол Луп. Мөн түүний ээжийн тухай гардаг. Рупгийн аав маань Корейний Шимон байсан.
Санжина Корейни Симонги Химбо Есус Агамай Уурэ Явчахда Хасуд Хамт Уурч Есус Тусалсан Хүн Байсан Байгаагүй. Тэр үед түүний аав Корейн Симон Есустэй Амуудаа Уулжаад Дараа Есус Чөвдлөгдөн Үхснийг Хараад Дахин Амилтыг Хараад Есус Итгэлсэн Есусийн Дагалдагч Болсон. Тэгээд ааваас болоод Руфо Хүртэл Итгэгч Буюу Элч Паулын Хамтран Ажилтан Болсон Байна. Түүний ээж чигсэн Элч Паулд маш сайн тусалдаг хүн байсан. Элч Паулын төлөө байнга залбирдаг байсан чи магтгүй. Үүнээр Элч Паулыг хайрлан туссан болохоро Элч Паул маань түүнийг миний ээж гэж хэлсэн билээ. Дараа 14 дэх ишлэл дээр арах юм бол Асун Крид, Флегон, Хермес, Патроб болон Хермас тухай ирдэг. Энэ нэрээс маань бүгдээрээ цаарж боолн нэрс байгаахгүй. Тэгээд тун хавьд олон цаарцнаар Есүст итгээд мөн дахалтагч болоод үйлчлэгч болсон. Чуулганыг бий болсон. Цаарцнарын чуулган байсан юм шиг санагдаж байна. Тиндар Брэдж Паулд хамтран ажилласан. Тэгээд боолын нийгэм рүү сэмэрэм ари хүчтэй тарагдсан. 15 дугаар дэх унших юм бол Филонок болон Юлия, Непе болон түүний эмэгтэй дүү улам тухай ирдэг. Филонок болон Юлия бол нөхөр ихнэр эсвэл ах эмэгтэй дүү юм шиг санагдаж байна. Непе гэдэг хүн маань Филоногийн хүү байсан. Непе маань тухайн үед Ромын ерөнхий сайд, Кременс гэдэг ерөнхий сайдын нарын бичиг байсан. Энэ Непе маань Есүс итгээд Клеменст өөр нь эцэг Ромын ерөнхий сайд Клеменс маш сайн үлгэрж чааруулсан, нөлөө үзүүлсэн. Домитиан Ньюс гэдэг Ромын хааны үед ерөнхий сайд байсан Клеменс маань Непегээс дамжуулаад Сэмэрэ сонсоод итгэж байсан. 95 оны үед. Энэ бодитч үйл шүү дээ. Тийм болохоор Ромын ертөнцийн хувьд маш том онцгой мэдээ болсон юм. Хүмүүс бүгдээрээ гайхсан. За, Элч Паулын найзууд, Элч Паулын сүнсний гэр бүлийн тухай бид хамт сурсан юм. Эндээс бид юу сурах боломжтой вэ? Хамтран ажиллахын чухал. Тийм болохоор бид нар ч гэсэн хүмүүстэй чөв харилцаатай байж, хамтран ажиллахын тулд хичээх хэрэгтэй, хамтран ажиллахын тулд өөрийн эмсгэлийг бий болгохын чухал. Мөн бие биедээ аргын үйлсэл дээр мэд хүргэрээ гэд хамгийн сүүлийн 16 дугаар ишлэл дээр хэлсэн байна. Аргын үйлсэл дээр мэд хүргэрээ гэсэн үг нь үнэн нэрээ мэд хүргэрээ. Хутлаа минь бүргэж болохгүй шин сэтгэлээсээ тэднийг хайрлагдав. Шин сэтгэлээсээ тэдэнд үйлчлэгдэв гэсэн үг юм. Заримдаа хамтран ажиллахтаа харилцааны асуудал байга. Гэхдээ бүгдийг даван туулах хэрэгтэй. Есүсийн хайраараа даван туулах хэрэгтэй. Бурхан бидэнд өгч байгаа итгэлээр даван туулах хэрэгтэй. Ер бүлсийн хүч чадлаар ажилладаг Бурханы нэрээр ялагдхийг байгуулцгаая. Тэгээ бид хамтран ажиллаж сүнсний гэр бүлийг бий болгож Эцнийг алдаршуулахыг хүсэж байна.